За сайн байна уу үзэгчдээ, та бүхэндээ пүрэв гараг болгоны 19 цагаас үрдэг бид нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгээд өнөөдрийн манай нэвтрүүлэгт очноор нийслэлийн эрүүл хөгжлийн газрын дэд дарга мандуул замун бас нэг сэтгэл зүйч өсгөө өргөдөлсөн байгаа. За тэгээд мэдээж үндсэн хөтлөгчд бид гурав өнөөдрийн нэвтрүүлгийг хөтлөн хөргөх болно. За тэгээд сонин сайхан юу яцхан өнөөдрийг хэрхэн өнгөрүүлөө? Ажил төрлүүд сайн байна уу гэж. Тэснээс эхэлж уу? За тэгье. Тэснээс эхэлж тээ. Өдөр тутмын хийдэг ажлуудаа одоо хийгээд өнгөрлөө. Одоо өнөөдрийн одоо онцлог шинэ ажлыг шинэ өрөөнд орлоо. Шинэ юу нэ? Шинэ өрөөнд орлоо. Өнөөдөр орсон. Жог нүүдэл судалтай байлаа. За баярлалаа. За би ерөнхийдөө бас мэдээж төрийн алба хийдэг албаны ажлыг тэгэхээр өдөр болгоны хийж байгаа ажлууд маань бас жоохон давтагдсан маягтай. Тэгээд мэдээж яг цааны цагаараа ч юм амжуулах хэрэгтэй ажлууд байгаа үед тэрийг ярьчвал бас нөгөө нэг ажиллаа хийгээгүй юм шиг юм аюу хэцүү. Тэгээ ер нь л амжуулсан нэлээх ажлууд цааныхаа цагаараа бид нар подкаст бичдэг сайн подкаст гэдэг тэр подкастаа жижигтэй уулзсан байгаа. За тэгээд эрүүл амьдрахуйтай холбоотойс маш гоё мэдээллүүдийг авч байгаа. Тэгээд өнөөдрийн бас ярих сэдвтэй холбогдоод бас боломжоор өөрийнхөө хэмжээнд судалгааг хийж за бас л нэг завгүй өдрүүдийн нэг л байлаа да. За. Хөгөөмөр юу вэ? Юу хийв? За өнөөдөр бас л нөгөө өглөөтинд өдөртинд оройн тэгэл ерөөсө 4-5 газар байсан өдөр байлаа. Нэлээд завгүй байлаа. За манай байгууллага нийслэлийн эрүүл хөгжлийн залуучуудын хөгжлийн газар бол 9 дүүрэг дээр арга зүй өгч ажилтдаг мэдэн тэ та хэд маань. Тэгээ ажлын байран дээр их чадахжуулах арга зүй өгөх ажил маань өнөөдөр Чингэлтэй дүүрэг дээр хийгдээ. Тэгэхээр би өглөө ер нь ажил дээр ирчээ тэгээ Чингэлтэй дүүрэг дээр нэлээд ажиллаа. За тэгээ өдөр ирээд үндсэн одоо ажил манаас явлаа. Дөрөвт өдөр болгоны 2 цаг 30 минутаас эмжээ яриад өдөр манай байгууллагын үйл ажиллагаа бас танилцуулагддаг. За тэр одоо үүргийг бас би бас хийж гүйцэтгэдэг байгаа. Тэгэл мэдээлэлээ бидээ тийшээ нэг ярьцлага өгчөөл. Тэгээд 3 цагаас хойш хичээл дээр байж байгаа тэрлээ. Би сурж байгаа. Монгол Улсын боловсролын их сургуулийн нийгмийн ажлын магистраар суралцж байгаа. Тэгээ хичээлдээ суучаа. Тэгээд одоо ингээд сайн ингээд нэвтрүүлэхдээ ингээд нэг 4 газар л байсан өдөр боллоо да. За манай өнөөдрийн зочноор бол бас гэр бүл боловсрол биш ээ. Гэр бүл анхаарлын төвд төрөмс байгууллагын сэтгэл зүйч Эрензмаа гэдэг уучлаарай. Эрензмаа. За өнөөдрийг яаж өнгөрүүлээ сонь сайхан ажил танай байгууллагаар юу байна? Тэгэхээр манай байгууллага ерөнхийдөө одоо бас гэр бүлүүдэд зөвлөгөө өгдөг. Тэгээд сүүлийн үед бас ерөнхийдөө асрамж халамжийн төвтэй хамтраад асрамж халамжийн төвийн хүүхдүүдэд бас зөвлөгөө өгч байгаа. Тэгээд ер нь өнөөдөр бас завгүй олон зүйлийг амжуулсан тийм өдөр байлаа. За баярлалаа. За насаа. Оо надад бол нам 50 сайхан намрын налгар өдрүүд үргэлжилж байна. Тийм хүүтэрчлээ. Өчигдөр мант нөгөө нэг 20 руугаа авшаа албадан руугаа 2 явсан. Тэгээ тэнд нөгөө 20 хүн сонгогдсон байгаа шүү дээ. Тэд нартайгаа сургалтай байлаа. Тэд нартайгаа бас одоо ер нь бол тэнд их гоё зүйл болж байгаа. Айгүй их тийм хүмүүсийн итгэл сэргсэн, айгүй тийм сайхан амьдралын зорилго тэмүүлэлтэй. За одоо л энээс гараад авъя гэсэн нэг тийм час хийсэн хүмүүс бэлтгэгдэж байгаа. 3 эмэгтэй 17 эрэгтэй. За өнөөдрийн хувьд бол яг мэдээж өнөөдөр нь уламжлалаас манай байгууллага хүүхдтэй ойрхон анги, эмэгтэйчтэй ойрхон анги дээр сургалтуудаа хийдэг. Тэгээд өнөөдөр бол бас эмэгтэйчтэй ойрхон анги дээр сайхан үл 20 анги дээр маань тог тасраад үйлдвэрийн эмэгтэйчүүд маань ажилтгүйгээд нэлээд олон эмэгтэйчүүдтэйгээ уулзлаа өнөөдөр бас тийм сайхан цаг байлаа. За гадаа бол мэдээж сайхан хүүтэрчин цаг нь боллоо тий цас орлоо. Сайхан байна. Ер нь бол энэ жилийн намар нэлээд налгар байлаа тий. Нэлээд хожуу бас цас бороо орж байна. За өнөөдрийн бидний сэдв бол бас нэлээд чухал ярих хэвээр бас тойрч халгаж гүгэлдэг юм сэдв байгаа. Энэ бол гэр бүл шалалт, шалтгаан нөхцөл, үр дагавар гэдэг. Нэгдүгээр гэр бүл юунаас бол шалаад байгаа шалтгааныг зөвмөр ярив. Мэдээ яг одоо мэрэгжлийн усуд байгаа шүү дээ. Нийслэлийн эрүүл хөгжлийн газрынхан маань одоо бас яг энэ чиглэлээр үйл ажиллагаа бол төрөмс байгууллагынхан байна те. Тэгээ бид нар бол одоо 2 зочноосоо голлон асууя. Бид нар бас сайхан асууя. Зочд маань бас энэ тал дээр тийм ээ одоо судалгааныхаа ажлаасаа хийдэг ажлуудаасаа дэглэрэнгүй сайхан ярилцъя. Өнөөдрийн ярилцлагын цаг бол чөлөө цаг байгаа. Тэгээд урт одоо уснасаа бас уун тайван сайхан ярилцъя. Энийг бас зочиндоо барьчих. За, иймэрхүү сэдвээр өнөөдөр ярилцсанаа. За, гол зүйл маань гэр бүл гэдэг дээрээс эхлэх хөө мандуул байгаа. Гэр бүл гэдэг бол яг төрийн өнцгөөс яг ер нь тодорхойлолт нь ямар шиг байна. Өнөөдөр Монголын гэр бүлүүдийн нөхцөл байдал ямар байна те? Судалгаа ер нь ямар шиг байна? Шалгалт энэ жил ер нь ямар байна?
Гэр бүл гэдэг бол гэр бүлийн тухай хуулийн дээр бол тодорхойлолтыг маш тодорхой бичсэн байгаа шүү дээ. Энд байгаа тий би одоо хуулийн дээр нэгэд бичсэн байгаа тодорхойлолтыг дахиад одоо юу гэх уншиж өгөөд гэдэг шиг явах нь одоо юу бол гэр бүл гэдэг ойлголтод дэлхийн нийтийн чиг хандлага шүү дээ. Монголд ч тий 3 үндсэн субъект байгаа. Та явсан газраас би энийг л хэлээд. За эхнэр нөхөр хүүхэд гэсэн 3 үндсэн субъектээс тэр гэр бүл гэдэг зүйл бүрднэ. Үндсэн субъект нь л энэ. Тэгээ одоо тэр нэг хамаатны хүүхэд, ахын хүүхэд тэр одоо гэдэг юм бол нэмэлт бусад субъект гэж явж байгаа юм. Үндсэн субъект бол энэ. Эрэгтэй эмэгтэй эхнэр нөхөр тэгээ хүүхэд гэсэн юм бүрдэж байгаа юм. Тэгэхээр энэ гурвын одоо юу гэх тэнцвэртэй эрэгтэй харилцаа гэдэг юм бол гэр бүлийн өөрийнх нь харилцаа гэлтэй. Хин нэгэн одоо юу гэх юм бэ давмгаалсан байдлыг бол яг юу гэх олон улсад бол нэг таашаахгүй байдаг байхгүй юу? Ялангуяа бүгд эрэгтэйгч байх хэвээр. Ялангуяа гэр бүлийн одоо энэ харилцаанд ороход бол би одоо аав нь учраас одоо юу гэх монголоор бол юу гэх өрхийн тэргүүн учраас би шийдэж байна. Чи зүгээр сонсогчийн байр сууриас байна гэдэг. Энэ логик бол биш. Энэ зүйлийг дэлхий шаардаад байгаа юм. Тэгэхээр бид нар бол одоо юу гэх дэлхийн хөгжилтөд хөл нийлүүлээд явах уу? Аль эсвэл уламжилсан уусаал нэг ийм л байсан гэдэг одоо байдлаараа явах уу гэдэг сонголтын өмнө бид нар бол яг ирчээд байгаа юм л та. Тэгээд сонголт бол бидний гарт тэг яг нөө сэрэлт кинон дээр гардаг шиг үр хөвгтөө өмчлсөн сэтгэлгээгээр сэтгээд хань ижлийгээ өмчлсөн сэтгэлгээгээр сэтгээд амьдрах уу? Аль эсвэл миний эхнэр ч гэсэн ч одоо тэр эмэгтэй бол миний нөхөр ч гэсэн ч Монгол улсын нэг иргэн яг надтай адилхан нэг иргэн миний хүүхэд бол надаас гарсан болохоос биш Монгол улсын бас нэг иргэн гэдэг эрэг л одоо ойлгох одоо маш хэрэгтэй байдаг л. Тэгээ гэр бүлийн боловсрол гэдэг бол маш чухал байна. За тавчхандаа гэр бүл гэдэг нь манай төрөмс байгууллагын зүйлс бол бас тодорхойлтол байгаа бах тий. Ерөнхийдөө адилхан тэг гэрлэлт гэдэг те гэрлэлт гэр бүл гэдэг ойлголт бол гэрлэлт бол одоо цусан төрлийн биш те эрэгтэй эмэгтэй хүмүүс сайн дурын үндсэн дээр одоо гэр бүл болохыг одоо гэрлэлт гэж нэрлэдэг байгаа шүү дээ те. Тэгэхээр яг гэр бүл гэхлээр эхнэр нөхөр тэгээд тэр хоёрын дундаас гарсан үр хүүхдүүдийг бас хэлээд байгаа л да. Тэгээ Монголын хувьд болохоор нийлмэл гэр бүл те одоо дан гэр бүл гэл ингээл олон янзын одоо ойлголт хэв шинжүүд бол байгаа. Одоо хадам аав ээжтэйгээ хамт амьдардаг тий хідэн гэр бүлээрээ нийлж амьдардаг иймэрхүү ойлголтууд ч гэсэн байдаг. Зөв. Гоо маань яг энэ тал дээр бол мэрэгсэн юм шүү дээ. Гэр бүлийн талаарх тодорхойлолт бол мэдээж хуулийн дээр заасан тодорхойлолтоор явуулгүй яах вэ? За шинжлэх ухааны тухайтад бол сүүлийн үед Монгол улсад бол сая хэллээ тийм ээ өрөөсгөл гэр бүл, дан гэр бүл, одоо нийлмэл гэр бүл, за дээрээс нь сэлзэн суурьсан гэр бүл гэх мэтчлэн яг улсын хэмжээнд бол 12 хэв шинжийн гэр бүлийг авч үзээд байгаа. За архины хамааралтай гэр бүлийн одоо хүчирхийлэлтэй гэр бүл гэх мэтчлэн тий хөгжлийн бэрхшээлтэй иргэнтэй гэр бүл гэдэг тухайн асуудлаар нь бас хэв шинжийг нь гэр бүлийн хэв шинжийг тодорхойлоод эдгээр одоо 12 төрлийн хэв шинжийн гэр бүлүүд Монгол улсад байгаад байна. За эдгээр гэр бүлүүдэд ямар асуудлууд байгаад байгаа юм бэ? Ийм төрлийн гэр бүлүүдэд ямар төрлийн үйлчилгээ байвал зүгээр юм бэ гэдэг дээр бол ерөнхийдөө Монгол улс тогтчихсон туршилтын одоо байдлаар үйлчилгээнүүдийг үзүүлээд эхэлчихсэн явж байгаа шүү дээ тийм ээ. Зөв. За тэгэхээр өнөөдөр нэг гол сэдв маань одоо нийгэм тулгамдаад байгаа. Бид нэр одоо жишээлбэл байнга сүүлүүд телевизээр байгаагаар айгүй бараг л төгшүүрийн байдалтай яриад байгаа шүү дээ. Энэ бол гэр бүл салалт. Гэр бүл салалтын одоо суурь шалтгаанууд юу вэ? Юунаас бол өнөөдөр гэр бүлүүд хамгийн их салаад байна? Тийм ээ? Энэ талаар зөмөр бас ингэ сайхан тойроод яриа. Энэ дээрээс яг нөгөө судлаачийн энэ мундаг хүний ярилцлага бас өнөөдөр ийм сэдвэр ярих гэж байгаа мэдээд ингээд явсан. Юурс үндсэн 3 томчлогоо бас та нартай санал нийлэх нүггүй юу? Ямар ч байсан хамгийн нэгдүгээр шалтгааныг ингэж хэлсэн байлаа. Энэ болохоор Улаанбаатар их сургуулийн гэр бүл тэнхимийн эрхлэгч доктор дэд профессор Оюун Эрдэнэ гэдэг хүн биш үү тий. Тэг ямар ч байсан нэгдүгээр болохоор гэр бүлийн хүчирхийлэл бол Монголд архитал үйл ойлголцлын асуудал шалтгаан хамгийн үндсэн томчлогоо Монголд. За дараа нь болохоор гэр бүлээс гадуур харилцаа. Тийм ээ одоо бэлгийн одоо харилцаа. За дараах нь болохоор хол тустай байна. Одоо нэг солонгос руу явдаг ч юм уу эсвэл нэг оюу толгой ч юм ийм тустай бас энэ 3 үндсэн шалтгаан бол салтын хамгийн өндөр одоо 3 үзүүлэлт юм а гэж бас хэлсэн байсан тий. Яг энэ тал дээр бас үүдээд цаашаа яриул гэсэн тийм ээ.
Хоёр ногчтой бол бид байнга хамтан ярилцлагатай ажилладаг. Наад судалгааны юмнууд бол яг л одоо биднүүсийн санал нийлж байгаа гэрлэлт, гэр бүл цуслалтын үндсэн одоо суурь шалтгаанууд болж байгаа нь бол ялч үнэн. За тэгээд би ярилцлагыг илүү нөгөө юу болохын тулд хідэн тоо баримтууд дурдъя гэж бодож байна л да. За салалт яг ямар байгаа юм бэ гэдэг бол Монгол улсад тийм. Ингээд яг 5 жилийн прогнозтойгоор гарсан гэр бүл цуцлалтын энэ асуудлын тоо мэдээнүүд надад одоо байна л да. 2000 онд 815 гэр бүл салж байсан байгаа юм. 2000 онд тийм ээ. За гэтэл 2005 онд 1622. За 2010 оноос эхлээд огцом нэмэгдсэн бүр ингээд 2 дахин өссөн 3054 гэр бүл салсан. За 2015 онд 3874, 2017 онд ингээд 4000 гэр бүл салсан гэдэг ийм тоо ирэгдэв. Энэ бол яг статистикаас гарч байгаа тоо. Гэхдээ энэ тоог бид бас харцангуй жилдээ нэг 4000 гэр бүл салж байна гэдэг гайгүй юм шиг ингэж аваад байгаа байхгүй юу. Гэтэл эрдэмтэн судлаачид мэрэгжлийн байгууллагууд юун дээр анхааруулад байна гэхээр энэ зөвхөн шүүхээр ороод гэрлэлтэд цуслуулсан буюу албан ёсны шүүхээр гэрлэлтэд батлуулсан хүмүүс цуслуулж байгаа тоог л энд яриад байгаа юм. Гэтэл нийгэмдэр хамгийн их байгаа асуудал юу болоод хүмүүс санаа зовоод байна гэхээр маш их хамтран амьдрагчид. Гэрлэлтэд батлуулаагүй хамтран амьдрагчид маш их байгаад. За тэгээд эдгээр хүмүүс салж нийлж байгаа асуудал жишээ нь миний эргэн тойронд, таны эргэн тойронд, бидний эргэн тойронд маш олон байгаа учраас салалт маш их байгаад байна гэдэг дээр акцентлаад байгаа. За энэ салалтын шалтгаан үндсэн 3 том шалтгааныг сая дурдлаа тийм. Хохирогч нь хэн байдаг вэ? Эдгээр салж байгаа хүмүүсийн ерөөсө 4% нь л хүүхэдгүй байгаа даа. Хүүхэдгүй. Тэгэхээр 96% нь хүүхэдтэй хосууд салж байгаа гэсэн үг. Тэгэхээр хамгийн том хохирогч нь өөрөө хүүхэд болоод байгаа учраас салалт гэдэг зүйл өнөөдөр анхаарлын түвшинд орж ирчихсэн асуудал болгож яригадаад байгаа. За улсын хэмжээнд бол нийтдээ нэг 97499 өргөтөлгөөс эмэгтэй байна гэсэн тоо мэдээ байдаг. Улсын хэмжээнд одоо нэг 100 орчим мянган өргөтөлгөөс эмэгтэйчүүд буюу одоо өрөөсгөл гэр бүл байна гэж ингэж үзээд байгаа юм л та. Судалгаа тоо мэдээ гарсан байгаа юм. За үүний нэг 17900 орчим, бараг 20 орчим мянган нь болохоор өргөтөлгөөсөн эрэгтэйчүүд. За үлдсэн 70 гаруй мянган нь болохоор өргөтөлгөөсөн эмэгтэйчүүд байгаа даа. За ингээд өрөөсгөл салалт гэр бүл салалтаас үүдээд өрөөсгөл гэр бүл гараад ирлээ гэд ингэхээр асуудал юундаа оршоод байна гэхээр нэг хүн тухайн гэр бүлийг авчих шаардлагатай болчих. Тэгэхээр цаг хугацааны хувьд ямар авах вэ? Сэтгэл зүйн хувьд ямар авах вэ? Цалин мөнгөний асуудлын хувьд ямар авах вэ? За бүр нөгөө нэг салалтын гол одоо хохирогч болоод байгаа хүүхдэд тавьж байгаа анхаарал халамж ямар авах вэ гэдэг дээр л асуудлууд урган гарч ирээд байгаа учраас салалт гэдэг зүйл өндөр байна. Энэ бол одоо бас тэ тодорхой хэмжээнд анхаарах хэрэгтэй асуудал гэдэг дээр яриад байгаа. Харин тийм. За сэтгэл зүйчээс асуух уу? За танаа дээр одоо жишээ нь гэрэлт зөвлөгөө өгдөг гэж байна тийм ээ, гэрүүл зөвлөгөө. Ямар одоо насныхан магадгүй ямар асуудлаар илүүтэй хандаж ирж байна? Тийм нэг прогноз байна уу? Ер нь бол манай дээр одоо зөвлөгөөнд хамрагдж байгаа нийт үйлчлүүлэгчдийн одоо 3/2 нь болохоор ерөнхийдөө гэр бүлийн асуудлаар ханддаг. За энэ мэдээж насны хувьд болохоор 30-аас одоо 45 орчим насныхан илүү анхаардаг, одоо илүү ханддаг гэсэн үг. Тэгээ гэр бүлийн одоо асуудлаар хандж байгаа одоо нийт үйлчлүүлэгч маань яг хосоороо ирж гин үү гэхлээр бас үгүй. Одоо эхнэр нь ч юм уу, нөхөр нь ч юм уу те ирээд зөвлөгөөнд хамрагдах. Тэгээд яваандаа бас ингээ хосоороо бас ирэх боломж бол байдаг. Гэхдээ дийлэнхтэй болохоор ерөнхийдөө гэр бүлийн асуудлын гол шалтгаан нь болохоор харилцан бие биенийг ойлголцохгүй байна. Нэгнийхээ зан чанартай нийцэхгүй байна. За магадгүй 10 буюу түүнээс дээш жил амьдарсан хэрнээ одоо болтол одоо бит хоёр бас зохицохгүй байна, ойлголцохгүй байна. За тэгээд мөн түрүүний салтын бас нэг шалтгаан хэлсэн шүү дээ тий. Гэр бүлээс гадуур харилцаа. За дээрэс нь хардалт гэдэг ойлголт давхар бас энэ дээр явагдаж байна тий. Гэх мэтлээ иймэрхүү шалтгаанаар бас олон үйлчлүүлэгчид бас бидэнд ханддаг. Ер нь бол зөвлөгөө авч байгаа хүмүүсийн хүүсийн хувьд хэлвэл эмэгтэйчүүд илүү хандж байна уу, эрэгтэйчүүд илүү хандж байна уу? Хүүсийн хувьд эмэгтэйчүүд илүү ханддаг. Гэхдээ сүүлийн үед бол эрчүүд илүү бас хамрагдах хандлага нь өндөрсөж одоо ихсэж ирж байгаа. Тэгэхээр эндээс юу гэж харж ийнэ вэ гэхлээр бас яг аль болох гэр бүлээ бүрэн бүтэн аваад үлдчих юмсан, аль болох ойлголцоо цаашаа явуучих юмсан гэдэг ингээ гэр бүлдээ санаа тавьж байгаа бас хүмүүс илүү сэтгэл зүйн үйлчилгээнд одоо хамрагдаж гин уу да гэдэг бас бодол төрүүлж байгаа.
Надад бол таатай санагдчихэв те. Эрэгтэйчүүд гэр бүлийг бүрэн бүтэн байлгахын тухайтад санаа зовж зөвлөгчдөр очиж зөвлөгөө авч яах гэдэг бол энэ айгүй том бас дэвшил тийм. Надад бас эргээд одоо хүүхэд ерөөсө хамгийн том орч нь хүүхэд байгаа даа шүү дээ. Тэр яг сэтгэл зүй талаас би яг өмнө анхаарал янз бүрийн сайн дурын ажлыг ингээл явж охид одоо хүүхдүүдтэй ярилцж хахад одоо яг сэтгэл зүйн хувьд одоо янз бүрийн ижил хүснээ сонирхдаг ч юм уу эсвэл амиа хорлохыг хүсдэг ч юм уу. Ингээл янз бүрийн юм нэг юм арай нэг хэвийн бус юм үзэгдэл гаргаад байгаа хүүхдүүдийг эргээд харахаар дийлэнх нь яг гэр бүлийн салалт ч юм эсвэл аавтайгаа амтэр эсвэл ээжтэйгээ амтэр эсвэл бүр магадгүй бүтэн үнчин ч юм байх магадлал одоо энэ зүгээр бодит практик амьдрал дээр ингэж харагдаж байна л та. Тэгэхээр яг миний харж байгаа энэ зүйл магадгүй нэлээд том бас нөлөөлөд яг бодит яг сэтгэл зүйч бол яг мэрэгжлийн хүмүүсийн хувьд энэ ер нь хүүхдүүд яг ийм байдалд хэр айхтар нөлөөлж яг цэцэгчүүд бас магадгүй сонсоод магадгүй салахаар шийдэж байгаа ээж аав ч гэсэн магадгүй бидний нэвтрүүлгийг үзэж байгаа бол хүүхдээ бодоод бас зөв сонголт хийхэд нэг эргэж харах юм боломж олох талын одоо зөвлөгөө өгвөл юу гэж хүүхдэд бас эрүүл салалт хүүхдийн сэтгэл зүйд ийм нөлөөлөлд үзүүлдэг гэдэг маш том юмнууд шүү дээ. Мэргэжлийн сэтгэл зүйчээр хийдэг тийм. Тэгэхээр зүгээр бүрэн бүтэн байгаа аав ээж нь хоёулаа байгаа хэрнээл заримдаа анхаарал халамж туцснаас болоод хүүхдүүдийн сурлага, дээрэс нь өөртөө итгэх итгэлтэй цаашдын одоо ирээдүйд нь нөлөөлдөг. Тэгвэл одоо салж байгаа гэр бүлд байгаа тий хүүхдийн хувьд ямар их нөлөөлөх вэ гэдэг нь бол эндээс бол харагдах боломжтой. Тэгэхээр нөгөө гэмт хэрэгтнүүдийн дунд хийсэн судалгаагаар ерөөсөө эцэг эхэн салсан хүүхдүүдийн 70-аас дээш хувь нь гэмт хэрэгт одоо орооцолдох тий ямар нэгэн байдлаар асуудалд өртөх магадлал өндөр байна гэсэн судалгаа байдаг. Тэгээд мөн дээрэс нь бас яг одоо хоригдлуудад бас хийсэн нэг судалгаа. Гэхдээ энэ нөгөө зөвхөн Монголын түвшинд биш дэлхийн хэмжээнд хийсэн судалгаагаар болохоор одоо ямар хүмүүс одоо энэ хоригдоод байна, ямар хүмүүс гэмт хэрэгт өртөөд байна гэсэн чинь дийлэнхтэй аавгүй хүүхдүүд тий эцгийн аавынх нь оролцоо бага байсан хүүхдүүд эсвэл салцсан гэр бүлийн хүүхдүүд илүү их одоо энэ гэмт хэрэгт холбогдоод байна гэдэг юм судалгаа гарсан. Тэгээд эцэг их сална гэдэг чинь хүүхдийн сэтгэл зүйд маш том асар том одоо цочрол үүсэж байгаа юм л да. Тэгэхээр энийг мэрэгжлийн хэлээр сэтгэл зүйн цочрол гэж нэрлэдэг байна. Тэгэхээр сэтгэл зүйн цочролд орсон хүүхдээ яадаг вэ гэхээр яг бусад хүүхдүүдтэй одоо адилхан хэвийн одоо сэтгэл санааны хувь, сэтгэл зүйн хувь, сэтгцэн эрүүл мэндийн хувь хэвийн одоо явхад бол саад учруулдаг байна. Тэгэхээр хичээлдээ анхаарах төвлөрөл нь бага байна. За идэх оролцоо сулран, сурлага багасна, өөртөө итгэх итгэл буурна, магадгүй эцэг эхийн салтан надаас боллоо гэдэг өөрийгөө буруутгах тийм хандлага бас өндөр байдаг. Тэгэхээр ерөөсөө асар их цаана одоо миний дурдаагүй маш олон зүйлс байгаа. Сая сэтгэл зүйч маань хэлсэн хоёр том юм дээр л аягүй та акцентч үзэх шаардлагатай байдаг та. За нэгдүгürt нь бол өөртөө итгэлгүй болох. За дараачих нь бол өөрийгөө буруутгах. Гэрээ салалт нь би буруутай байсан байх вэ гэдэг нь. Энэ хоёр зүйлээс үүлдээд хамгийн том аюултай зүйл гарч ирдэг нь юу гэхээр амиа хорлох сэтэл үүсдэг. Амиа хорлох сэтэл үүсдэг. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бас сүүлийн үед одоо мессеж ирүүлж байгаа нэг мессежний бас нэг гол анхаарал татсан асуудал бол энэ. Дэлхийн нийтээр амиа хорлох одоо энэ сэтэл төрөх амиа хорлох энэ үзэгдэл бол бас хичнээн хувьтай гिचвэ. Би өнөөдөр яг тав мэдээг нь хальт харж илаа. Тэгэхээр бол өссөн юм үзүүлэлттэй байгаад байгаа. За тэр тусмаа бас Монголд өсвөр үе залуучуудын дунд энэ асуудлаас өсөг хандлагатай байгаад байгаа. Тэгээ энэний цаана магадгүй одоо тийм ээ гэрүүл төлөв төвшин бус байгаагийн гэрүүл салалтаас үүдэлтэйгээр хүүхдүүд маань ийм сэтгэл зүйн одоо дарамт ийм сэтгэл зүйн чочрол үүснээрээ тэр амиа хорлох сэтэл бол үүсэх магадaltaй байдаг юм аа. Тэгэхээр гэрүүл салалт гэдэг бол зөвхөн одоо юу гэдэг эрэгтэй эмэгтэй хоёр хүний хоорондох гэрүүлийн асуудлаа шийдэж байгаа асуудлаас гадна гурав дахь тэнд бас нэг хүн бүхэл бүтэн хүний амьдралын хувь зайны асуудал бас тэнд яригдах байгаа гэдэг дээр л маш болгоомжтой харьцаж хандаж ингэж суух хэрэгтэй. Яг үнэ. Тэгэхээр нийслэлийн гэрүүлийн газрын хэмжээнд одоо жишээлбэл сайн нэг 3 саяны дээр нэг оюун бэлэг багш гэж хөнгөж байна. Оюурд нагшийн судалгаан дээр гарч байгаа шиг тэр архитектурын согтуур хүчирхийлэл болмоос ер нь сая 3400 гэр бүлийн хэдэн хувийн салсан юм болов? Жишээлбэл гэрүүлээс гадуурх амьдралаар салтын шалтгаан тийм нарийнхан судалгаа байдсан болов байдгүй юм болов? Байдаг шүүхтэр ерөнхийдөө байдаг. За гэхдээ бол хувийн нууц
Үгүй тэр нэг тийм нууцлаад байхгүй. Яг ингэдэг л дээ. Ямар тохиолдолд шүүх гэрэлтийг цуцалж байна гэдгийг л биднээс анхаарч хэрэгтэй байна. Тэгэхээр шүүхтэр бол ямар тохиолдолд гэр бүлийн хүчирхээлтэй тохиолдолд шууд цуслана. Тэгэхээр одоо бол гэрүүлүүд ирж байгаа тохиолдолд тий гэр бүлийн ямар нэгэн хүчирхээлийн тохиолдол цагдаа дээр дуудлагатай байгаа тий удаа дараагийн мэдээлэл байгаа юм тохиолдолд бол тэр гэрэлтийг бол шууд цуцалж байгаа. За татгалзаж байгаа нэг 2 3 хүн үндэстэй байдаг. За тэр нь юу гэхээр хань ижил нь одоо хүнд өвчтэй тийм ээ. Тэнд одоо ямар ч нөгөө гэрлэгтээ биднээс нь тэгдэг шүү дээ. Одоо нөгөө зовсон ч жаргасан ч ямар ч үед нь хань ижил болно гэж суучаад тухайн хүнийг өвдөж зовх үед нь орхиод явах гэдэг бол хүнлэг ёсны хүн ёсны асуудал, ёс суртахууны асуудал гэдэг дээр бас өвчтэй ийм байгаа тохиолдолд бол салгадаггүй бас тодорхой хэмжээнд түтгэлцдэг ингэдэг. За нийлэх хүүхдтэй ийм тохиолдолд бол бас татгалздаг. За номер 1 бол гэр бүлийн хүчирхээлтэй байгаа тохиолдолд шууд салгадаг гэхээр цаана хамгийн энгийнээр үсгэхэд л одоо тий гэр бүлийн хүчирхээлтэй бол шууд салгаж байгаа гэдэг тоо автоматар бас өсөх магадaltaй л гэж үзэж байна. Тэгэхээр гэр бүл цуслалтан дээр хамгийн их одоо номер 1 анхаарч үзэж байгаа зүйл нь гэр бүлийн хүчирхээл байгаа учраас магадгүй 50-60% нь тийм ээ гэр бүлийн хүчирхээлтэй байгаа хосуудыг бас шууд салгаж байгаа юм прогноз гэдэг. Ингээд шууд нөгөө нэг логикоор бодоод үзчихээд ингээд гаргаад ирэх боломжтой л доо. Одоо нэгэнт гэр бүл одоо салхан шийдээд одоо ахиж амьдрахгүй нэгэд одоо маань 2 эрэгтэй эмэгтэй шийдлээ гэж бодъё л да. Тэгэхэд яг хуу кинон дээрээс л мэдтгэл юм да одоо нөгөө Америк бол Европ бол янз бүрийн кинон дээр нөгөө хагас сүтэнсэнд арай хүүхдээ авдсан салсан талдаа ингэж хамт өнгөрөх тийм боломжийг олгодог ч юм уу. Энэ нэрэд хүүхдийн сэтгэл зүйд магадгүй би аавгүй эсвэл би ээжгүй би миний гэр бүл сасан гэдэг тэр нэг хоосон сэтгэл зүйн орон зайг нь маш сайн нөхөж өгдөм болов гэж байна. Тэгэхээр Монголд өнөөдөр салж байгаа бол ахиж нэг эсвэл чамааг би одоо юу гэдэг өстө чадчихээн хүүхдээ чамтай уулзуулахгүй хорлоо юу гэдэг нэг юм өсрөх юм зан чанар ч юм уу эсвэл бүр хариуцлагагүй тий эргээд одоо өөр хүүхдтэй санаа тавих гэдэг ийм байдлаас болж энэ хүүхдийн сэтгэл зүй асар том одоо ийм орон зайд үүсээд төрөг мөрөй цаашлаад амийн хорлох хүртэл юм асуудал гарч байна гэхээр тэр одоо гэр бүл сасны дараах нэг ийм наацхийн юм те бас за чи тэр сасан ч гэсэн хүүхдтэйгээ уулзах юм боломжийг би чамд олгож яач гэдэг нэг ийм тохиролцооч ийм боломж Монголд хэр байгаа вэ? Ийм зүйлийг бүрдүүлэх юм боломжтой юу? Бусад оронд ингээд хүүхдэд бодмаар юм л одоо нэгэн тэд нар салаад өөрсдөө шийдлээ одоо эргэлт буцалтгүй гэсэн байх үед нэг тийм зохицуулалт үнэхээр байж бодгүй юм байна. Маш чухал асуудлыг хөндлөө. Хоёр жашнаасаа сонсъё тий. Шүүхээрч зохицуулж өгдөг юм. Харин тэрийг биелүүлэх гэдэг дээр л одоо яг өнөөдөр бид нар бол асуудал гаргаад байгаа байхгүй юу? Би одоо нөгөө ярианыхаа эхэлсэн шүү дээ. Бид нар хитрхи одоо юм эгоист гэж яриад байна шүү дээ. Хар амиа утсан аминч үзэлтэй учраас нөгөө хүний эрхшгийг бодохгүйгээр зөвхөн өөрийнхөө эрхшгийг нэг номер тавьчаад тэгээд нөгөө хүнийг яг одоо таны хэлдэг шиг чадахын тулд өөрийнхөө хамгийн хайртай эрднийгээ золиослоод байгаа байхгүй юу? Энд хамгийн аимшиг. Гүж та хоёр заа яг одоо дүүрч одоо ингээд одоо юу гэх юм те цуг нэг одоо нэг орон дээр амьдарч чадахгүй, нэг дээвэр дор багтахгүй, нэг одоо тогоотой холноос одоо хамт идэж чадахгүй болцсон ч гэсэн ч тэр хүний эцэг нь одоо энэ хүүхдийн чинь эцэг тэр хүүхдийн чинь их нь бол хизээч өөрчлөгдөхгүй байхгүй. Энийг л бид нар одоо нэг юм уужуу Монгол ухаанаар гэдэг шиг хармаар байгаа юм. Тэгэхээр яг нөгөө салж байгаа гэр бүлийн одоо дунд үлдэж байгаа хүүхдийн хувьд сэтгэл зүйн зочрол бол авах нь ойлгомжтой. Одоо хичнээн уулзсан ч гэсэн. Гэхдээ аль болох яг баг те гэмтэл авахын тулд баг одоо сэтгэл зүйн хувь шархалахын тулд яг л тэр нөгөө эргэх холбоо те уулзах тэр зүйлийг нь одоо эцэг эхийн хувьд те зөвшөөрөх одоо нэг шаардлагатай гэсэн үг л дээ. Тэгэхгүй бол одоо ингээл ихэвчлэн одоо нөгөө гэр бүл салтын үед одоо хүүхд ээжтэйгээ ихэвчлэн үлддэг. Тэгэнгүүт аав гэдэг хүний оролцоо байхгүй тэр хүүхдийн өсөлт хөгжил цаашдын ирээдүйд те магадгүй нөгөө хүн гээ дураараа дургаа те дахиад одоо ганц бие хүн шиг ингээ амьдарч байгаад амьдрал зохиогч байгаа юм шиг ингээ тийм ойлголт аваад идэг. Тэгэхээр яг хуулиас аль хэдийн одоо гаргасан зүйлийгээ эргээд нөгөө хуулийн хяналт гэдэг зүйл аягүй чухал байгаа байхгүй. Яг энэ аав те эсвэл энэ ээж эргээд хүүхдтэй 7 хоногтой уулзж гин үү уулзахгүй байна уу одоо тэр нөгөө нэг өгөх ёстой те тусламжаа одоо өгж гин үү сар болгон те тэрийг хянаа цагддаг тэгээ дээрэс нь хэрвээ болохгүй бол одоо магадгүй хариуцлага тооцдог те энэ одоо систем аягүй чухал байгаа юм л да. Тэгээ энэ зүйл орхигдоод байгаа. Хүчээр ер нь бас тэрийг хянаад буцаж тэрийг хийгээд тохиол юм хариулт тооцохгүй бол яг ухамсараараа одоохондоо манайханд хийхэд
хувьсэл Үйлдэн дээр бол байгаа. Тий, байгаа. Шүүхийн шийдвэрийнхэн бол ингээд нэгэнт одоо энэ шүүхээс ингээд юугийн сар болгоны одоо нөхөн төлбөрийн хэмжээ одоо тэтгэмжийн хэмжээг заагаад өгсөн тохиолдолд бол өгөгдөг. Гítэл манай яг бодит амьдрал дээр бол яагаад байгаа юм бэ гэхээр бүр маш том хэсэг нь бүр масс хэсэг нь гэж байгаа юм. Би одоо тодорхой одоо орлогогүй байна. Тийм учраас төлөх боломжгүй гэдэг. Өнөөдөр яг хуулийн дээр бол яг наад чинь байгаа шүү. Фэйсбүүкээр тавьсан байсан. Тийм. Нэг юмтай одоо нөө бага насны хүүхдтэй эхнэр нөхөрөөс салсан. Тэгээд нөхөр нь тэжээгчийн нөө үүрэг гүйцэтгэх шүүхээс шийдвэр гараад хүүхд насамжийн мөнгө өгдөг байсан. Тэгээд нөгөө хүн мөнгө өгдөг 2-3 жил болцсон. Тэгээд хүнтэй суугаад өөр 2 хүүхдийн аав болоод ч гэлээ. Тэгээд микроороо явдаг. Тэгээ шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар очиод гомдол гаргасан чинь энэ хүн чинь орлогогүй, хоос үеийн 2 жигээ авах юм уу гэсэн гинэ гэдэг. Тэгэхээр бол яг хөө миний зүгээр энэ сэтгэл хөндөх голсон гол шалтгаан юу гэхээр эхнэр нөхөр хоёр бол мэдээж анх суухтаа сална гэж бодож суудаг байх тийм. Яг өстой насан туршдаа сайхан амьдрал гэж суудаг байх. Тэгээ энэ дээр нөгөө гол зүйл маань хоёр хүнийг одоо буруутгаад явах хэрэгтэй. Тэр хоёр нэгэнтэй одоо таарлахгүй бол нэгнийгээ зодож нөлөөлөл одоо сал гэх юм цэтэй хаашаа. Нэгэнтэй байдал ингээ хурцсан үед бол одоо тэрийг мэдэхгүй шүүхэн шийдэх юм байна. За тэрнээс өмнөх зүйл. Одоо зөвмөрөө ер нь гэр бүл салахгүй байх тал дээр ер нь яг юу анхаарах вэ те? За нэгэнтэй салчихж байгаа юм байна. Тэрнээс өмнө юу их вэ? Тэрнээс авахын өмнө би нэг юу хэлчихэ тийх үү. За манай Монгол улсын тухайтад гэр бүл цуцлахад байна шүү дээ те. Асран хамгаалагчийг тогтоох асуудал бол ялтчгүй шүүхээр хийгдэж байгаа. Одоо ээж дээрээ бах уу, аав дээрээ бах уу, хин нь одоо тухайн хүүхдийг өсгөж хүмүүжүүлэхээс шаардлагатай тэр санхүүгийн дэмжлэг болоод бусад дэмжлэгийг үзүүлэх вэ гэдэг тал дээр бол шүүх тогтооход өгчөж байгаа. За яг одоогийн байдлаар бол би жишээ нь одоо тим шүүхийн тогтоол бол Монголд олж хараагүй байна. Одоо юу гэдгийг 7 хоногт тэдэн цагийн хүүхдтэйгээ өнгөрүүл тийм ээ тэдэн удаа одоо ингэ тэр хүүхдийн сурлаг хүмүүжил төлөвшүүл тэр зан харилцаа сэтгэл зүйн байдалд нь хүртэл анхаарах тал дээр ингэж гаргаж өгсөн зүйл бол хараагүй байна. За тэгвэл гэр бүл салхаас өмнөх яг сая хэдүүлээ ярьлаа тийм ээ ээж аавын тэр салж байгаа хоёр хүний хүүхдийг аль болох бага хохиролтойгоор салгах тэр процедур хаана хийгдэх вэ гэхээр олон улсынхаа түвшинд эвдрүүлэн зуршлагч нар хийгдэг юм байна. За бид Монголд одоо эвдрүүлэн зуршлах дээр яадаг вэ гэхээр ерөнхийдөө бол түрүүний одоо миний дурдсан шалтгаанууд байхгүй болвол нь тийм ээ шүүх эвдрээ гээд 3-6 сар өгөөд явуулцдаг. Одоо нөгөө хүчир хүн мэрэгжлийн хуулийн одоо тэр шүүхийн дэргэд байгаа эвдрүүлэн зуршлагч нар гэдэг тэр одоо эвдрүүлэн зуршлагч нар бол мэрэгсэн одоо хууль өмгөөлөгчөөр олон жил ажилласан гэсэн ийм хүмүүс бол эвдрүүлэн зуршлагч гэдэг зүйлийг хийдэг. За Монгол улсын тухайд яг ингээд гэр бүл ингээд цуслахад 3-6 сар эвдрэг гэдэг ингээд явчлаа шүү дээ тийм. Тэгэхээр яг ямар процедур хийгдэж байна гэхээр яг нэг үгэлгээд гэр бүл садалтын энэ асуудал төр хийж байгаа процедур бол би л одоогор бол сонсоогүй байх жишээтэй байна тийм. За эвдрүүлэн зуршлагч нар юун дээр илүүтэй их ажилдаг вэ гэхээр зөвхөн Монголдоо ч гэлтгүү тийм ээ дэлхийн нийтэд юун дээр ажилладаг гэхээр нөө санхүүгийн бизнесийн тий санал зөвлөлтөөнтэй байгаа шүүхтэр очичоод байгаа тэр асуудлыг заавал шүүхээр хин нэг ингэж шийдэхтэй биш тэрний өмнө нөө эв зүгөө олоод учраа олоод тий зохицолцоод санд бодол нэг болчоод ороод ирээ гэдэг рүү эвдрүүлэн зуршлагч руу явуулдаг. Тэгэхээр олон улсын түвшиндээ ч гэсэн гэр бүл зохицлын асуудал дээр энэ зүйлүүд яг ийм одоо асуудал гарах юм бол бас эвдрүүлэн зуршлагч руу явуулж байна. Одоо жишээ нь би сая 7 хоног Австралийн нэг сургалтын суусан гэж хэлсэн шүү дээ 101 хэдүүлээ амархан юмрхан тий. За тэгэхээр тэрэн дээр бол юу гэж яригдж байна гэхээр яг одоо саяны бид хэдийн ярьдаг шиг ээж хоёр одоо эхнэр нөхөр хоёртой уулзаад гэр бүл цуцлагаар тэр хоёр шийдвэр гаргацсан уу? Гаргацсан. Шүүхтэр асуудал очсон байгаа юу? Очсон байгаа. За тэрний өмнө за окей. За ингээд салгаж байгаа бол салалтаа яг үнэхээр хүлээн зөвшөөрсөн үү гэдэг дээр тухай бүр тэр хүн дээр нь ажиллаж байна. Тодорхой хэмжээ сэтгэл зүйчд. Яагаад гэвэл тэр одоо тэ эмоцоор ингэсэн байна уу? Эсвэл бол одоо буруу ойлголцол болсон байна уу тийм ээ? Тэр одоо цаг хугацааг өгч байна. Нэгдүгээрт. За хоёрдугаар тус тусдаа яг окей би салгаар шийдсэн гэдээ ирж байгаа тохиолдолд за тэгвэл дараагийн асуудал. Хүүхэд байна. Хідэн хүүхэд байна уу? Тийм ээ. За энэ хүүхдүүдийн бэр өмсөх зүүхийг нь хэн зохицуулах юм? Идэж уухыг нь хэн зохицуулах юм? Сургууль соёлд нь хэн хүргэж өгөх юм? Хэн авах юм? Дугуйлан секцэнд хэн аваачж өгөх юм? Сургуулийн хуралд хэн сухыг бүр ширхэг детальчилсан тэр хүүхэд болгон дээр хэн ямар оролцоотой байх юм бэ гэдэг дээр хоёул ингэ суулгаад шийдэлт хүргүүлж байна. За тэгье би авчээ. За тэгээ би дугууланд нингүүлжээ. За ингэжээ. За тэр бол бүр албан ёсны бичиг баримт ингэж болоо шүүх рүү хүргэгдэж байгаа жишээтэй. За тэрийг үндэслээд шүүх шийдвэр гаргадаг.
За аав нь бол ийм хариуцлагатай, ээж нь бол ийм хариуцлагатай байх шүү гэдэг. Тэгэхээр эндээс юу харагдаад байна гэхээр Монгол улс гэр бүлийн дагнасан шүүхтэй болох ёстой. Гэр бүлийн дагнасан шүүхтэй болохоос гадна энэ эвдрүүлэн зуршлагч нарыг тийм ээ яг энэ гэр бүл салгалтын энэ асуудал дээр мэрэгшүүлэх, чиглүүлэх яг энэ эвдрүүлэн зуршлын энэ ажиллагааг олон улсын практик тэр дундаа гэр бүл салгалтын өмнөх процедурыг маш анхааралтай мэрэгсэн түвшинд ажилладаг болгох юм бол бид түрүүний хийсэн гол хохирогч хүүхэд тэгвэл хүүхдийг хохирол багтаагаар авч гарах бас нэг алхам инээл гэж ингэж харж байгаа. Тийм. За тэгээд гэр бүл салахгүй байхын тулд яах вэ гэдэг рүү ярих байдаг лээ. Тэгэхүү одоо яах вэ? Тэгээ тий. Энэ чинь бас аюу олон хүнд хэрэгтэй байдаг. Яаж яг гэр бүлийн манаач бол эр хүн штэ. Энэ дээр бол мандуул дарга мандуул юу гэж бодож гэр бүл одоо гэр бүлээ салахгүй гэхээр нийт ирчүүд маань ер нь яавал дээр юм л. Зөвхөн одоо юу гэж ирчүүч би бол тэгж боддог юм л эргэтгэж байх хэрэгтэй л гэж. Маа одоо энэ хоёр нөхцөд хамтарч хийсэн судалгаан дээрсэн чи одоо маа ерөнхий газрынхны хийсэн судалгаан дээрс маш тодорхой гарсан. Гэр бүл тулгамж байгаа асуудлыг хэн нэгэн дангаараа шийдэх гээд манай Монголд маш их хэмжээгээр бүүдэг байхгүй. Жишээ нь битээр одоо эхнэр нөхөр байлаа гэхэд битэрийн дунд асуудал үүсчихэд байхад би дангаараа асуудлыг шийдчих гээд гүгддэг. Гэтэл миний тэр үйлдэл миний эхнэр таалагдахгүй байхгүй. Энэ одоо яахаараа миний асуудлыг шийдэх гээд идэв. Ингээд нөгөө цав улам томор нөхөс жижигрэхгүй. Ийм учраас гэр бүл гэдэг бол хамтын амьдрал байхгүй. Хамтын амьдралын асуудлыг шийдээг бол хамтараа шийднэ. Хүүхдтэйгээ ярилцсан, эхнэртэйгээ ярилцсан, нөхөртөөгөө ярилцсан. Тэгээд асуудлаа шийднэ. Эрх мэдлийн тэгш хуваарлалт, хариуцлагын тэгш хуваарлалт. Хариуцлагын тэгш хуваарлалт. Ерөөсө хоёулаа балансаа 50-50% тэл барьж байгаа хэрэгтэй байна. Тэгэхээр Европын орнуудад бол яг л тэгдэг шүү дээ, тийм. Наадч бол гоё сонсогдоод байгаа юм. Ягаад гоё сонсогдож байгаа гэхээр хүн бүхэн гэр бүлдүүд тэгчлэр хүүхд төрөл баярлаа шүү дээ. Гэтэ гэр бүл гэдэг бол яг үнийг хэлэхэд би бол наадах гэсэн буухгүй байна. Гэтэл хөхөө ингэж хэлэнгүүт зөв ч юм шиг тэгэл бодглохлоор угаасаа яг ийм одоо харьцаатай гэр бүлийн нэг нөхдөд Монгол товор шүү дээ. Яалтчгүй бид нар Азийн соёлтой улс, бид нар эцгийн уламж, эцгийн эрх давмгаас орон гэх юм уу. Угаасаа дэлхийн хаанч эхийн эрхтэй ёстой орон гэж байгаагүй юм байна лээ. Биднэрт сургуульд ах зааж өгсөн шүү дээ. Бирөөсө тийм сонь түүх. Тэгэхээр нэг Азийн соёл бол нөө аав хүн яалтчгүй одоо гэр бүл давмгай шийдвэр гаргана. Эхнэр бол тэр гаргасан шийдвэрийг үр хүүхдэд зөөлөн шингээж буулгаж ойлгуулж өгнө. Хүүхд бол эцэг эхэн тэр гаргасан шийдвэр дотор хүссэн ч хүсээгүй 90 цент юм уу айлын эхнэр болтлоо явах хэрэгтэй байхгүй юу? Тийм ээ. Тэр яг нэг ийм балансыг одоо жишээлбэл бид нэр зөрчилчихлээр айгүй тийм Монгол гэдэг нэг гоё бидний улс дотор ч юм надад буухгүй байдаг байхгүй. За ганц л асуулт асууя. За тэгэхээр миний нэг хэлжсэн те уламжлал шинжлэлийг яаж хослуулж авч явах вэ гэдэг дээр л би тархиа гашлах ёстой маа гэж. Бид Азийн соёлтой улсаа бид одоо те эцгийн эрх давмгаас улс юм аа гэд ингэх юм уу? Эсвэл дэлхийн нийтийн жишг юу руу явцсан юм бэ? Тэр одоо энэ хүн тулгамдаад байгаа энэ хүн төвтэй хөгжилтээр ямар асуудлууд тулгамдаад байгаа юм бэ гэдэг дээр дэлхийн нийтээрээ нэгдэжээд тэнд янз янзын гэрээ конвенцнуудад ороод ингээд дэлхийн нийтээрээ ингэж яхад биднес бас эндэл бид Азийн соёлтой улс юм аа. Гэх юм уу? Санд дийж юм. Гэтэ өчтөр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч бид нар бол даяарчлаас гардаг хийсэн байхгүй. Одоо бидний яриад байгаа дэлхийн нийтийн гэдэг нь бас гараад. Гэтэ ер нь бол энэ чинь ерөнхийдөө яг даяарчил өөрөө яг өнөөдөр туйлын зөв юм уу? Арчилсан нэг юм өөрөө туйлын зөв юм уу гэдэг дээр ер нь зөв буруу гэдэг дэнслэх нь өөрөө айгүй тийм хэцүү одоо зүйл л дээ. Яг тэр шиг аливаа нэг юмд зохистой хэм хэмжээ гэж байдаг тийм үү? Тэгэхээр эрх тэгш гэж яриад гэтэл би бол хүүхдүүдийг би болохоор жоохон Батнасангийн талд ярих гэдэг юм л да. Одоо эцэг хүн их хүн хүүхдүүдийн хүндлэл гэдэг юм заавал оршихгүйгээр би та нартай ижил гэл одоо Америк шиг ээж зодчлаа авдагчлаа намайг ингэдэй зэрэг ч гэдэг юм уу те нэг иймэрхүү асуудал гаргах юм бол би бол энэ дээр жоохон эсрэг байр суурьтай тодорхой хэмжээний эрх мэдлийн одоо үйлчлэл бас заавал орших ёстой. Бол одоо би гэр бүлдээ тэгж тогтоод за мэдээч бүгдээрээ сууж байгаа даа жах юм бол одоо бүгд одоо удирдлагын дээр яриа л да. Хүүхэд хүүхдийн үзээр би магадгүй нэг юм үзмээр байна. Аав нэг юм үзмээр байна. Энэ тохиолдолд бид нар энэ чинь эрх тэгш ярихаар нэг удаа унтраах болчиход байна шүү дээ. Хинч үзэхгүй ч юм уу те. Энэ тохиолдолд би болохоор хүүхдүүдэд за аав нь үзгээ. Аав нь гэрийн эзэн хүн аавынхаа хүс юм үзэх. Гэтэл хэрэг аав өөрөө за яг миний хүү үзэх юм бол манай хүүхдүүд ч юм үзэх одоо гэр бүл нэг юм тодорхой хэмжээний шатлал өөрөө оршоод дээр нь хүүхдүүд ч өөрөө тэнэг шүү дээ.
тэд чи хүүхэд шүү дээ. Яагаад тэгтэл тэдний зөв үзэл бодлын сонсон зөв бурууг нь эвтэйхэн ойлгуулж хайраар бүр хайр дүүрэн хүндлэлээр харьцсан уу гэхээс ч тэднэрт аавын хэмжээний эрх мэдлийг өгнө гэдэг бол өөрөө миний хувьд болохоор жоохон тийм харагдаад. Тэгэхээр ер нь бол ийм л шүү дээ. Өрний дорны хоёр ялгаа байна. Тийм ээ. Тэнд байгаа нөгөө эрх тэгш хуваарлт буюу эхнэр нөхөр хоёр тэгш оролцоотой, гэрүүлийн гишүүд тэгш оролцоотойгоор энэ амьдрал ингэнэ гэдэг энэ философоор явах юм уу? Энэ чиглэл рүү байх юм уу? Эсвэл Азийн буюу одоо биднийх шиг эрэгтэй хүн жоохон давмгайлсан, хүндлэл эрэгтэй хүн лөө илүү чиглэсэн иймэрхүү байдалд одоо нэг соёлоор гэх юм уу да тий уламжлалаараа гэх юм уу да бидний л хар багын өссөн тэр юмар явах юм уу гэдэг дээр яг хоёр багж дээ тий. За зочдоосоо юу байхгүй юу да. Та хэд одоо юу гэх юм саяны миний хэлснийг арай ийм абсолютны утгаар ойлгочлоо л да. За. Эрх тэгш байна гэдэг бол одоо юу гэх юм бэ? Ингээд яг одоо юу гэх 1 литр ус байлаа гэхэд яг ингээд одоо тавлаа юу гэх 200 грамаар хувааж авна гэдэг ойлголт огт биш ээ. Эрх тэгш байна гэдэг бол юу хэлж байгаа юм бэ гэхээр боломж адилхан байхыг л хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо юу гэх юм би одоо өөрөө баг одоо манай баг хүүхд 7 настай хүүхд шүү дээ. Би ингээ ажил хийж байгаа юм чинь чи надтай яг адилхан одоо энэ статустай байх хэрэгтэй. Тэгэхээр ажил хий гэдэг юм ярихдаггүй байхгүй юу. Тэр чинь хүн хэдэн настайдаа юу хийх үү гэдгийг ингээ үчлээ заагаад өгцөн. Одоо нөө эрх мэдэл гэдэг зүйлийг одоо хэрэгжүүлэх үед яах вэ гэхээр жишээ нь одоо юу гэх юм амралтын өдөр боллоо. Салхинд гарах боллоо. Хаашаа явах юм бэ гэдгийг хоёр хүүхдээсээ хань ижлээсээ би асуугаад тэд нар маань хаашаа явмаар байна гэдгийг хэллээ. За тэгвэл олонх нь манай гэрийн 4 хүний 3 тийшээ явъя гэж хэлж байгаа юм байна. За бүгд ийшээ явъя. Энийг л эрх тэгш байх гэж яриад байгаа байхгүй. За энэ дээр чинь за жишээ нь яг өсвөр насны би нэг найзынхаа хүүхдэд зөвлөгөмж өгж ирсэн. Тэр хүүхэд яг өөрөө орс хэлтэй орс сургуульд сурж байгаа. Ерөөсөө орс руу сурна гэж 100% итгэцэн. Гэтэл орс нь өөрөө яг дэлхийд дахинд хүлээн зөвшөөрсөн их сургууль хийдтэй эсвэл нөгөө Азиудыг гадуурхтай тийм ихтэйгт аюу аюултай болчингууд хүүхэдд би явна гэд бүр чин сэтгэлээсээ итгээд зүтгэцэн. Ээж нь Америк руу явуулахад суурьтай ингээд ээж нь бүр араагаа хүүхдэд дийлэхгүй болохоор ингээд одоо чи ямар ч зэн цаатахаа тархийг угаагаад орсын болиулаад Америк болгоод өгөөч гэж надад уулзуулж байгаа юм л та. Тэгээд тэр үед би юу хийжсэн яасан бэхлээр яг энэ тохиолдолд жишээ нь хүүхэд мэдлэг мэдээ би тэр хүүхдэд ярьж байгаа за чиний ээж тэдтэй би тэдтэй чи хэдтэй вэ за тэгвэл нэг оймс илээх тухай би ойлгох байхгүй юу хин илүү аливаа амьдралд аливаа асуудал ухаалыг хандах юм шиг байна. Тэгэхээр өсвөр насны хүүхдийн нөхч өөрөө амар том болсон биеэ татсан өөрөө шийдвэр гаргах гэдэг болохоор тэнгууд нөхч мэдээж ээж болон та хоёр бол надаас илүү ухаантай бөгөөд хэдэн мэдээлэлтэй юмыг ойлгох юм. Тэг ингээд ярьж явсаар агаад би зүгээр ингээд би өөрөө мэдэх мэдээллийг өгөөд гэхдээ шийдвэр чиний гарт. Би зүгээр хэрвээ миний охин чиний оронд байсан бол би бас ээж чиний гэсэн яагаад гэдгийг надад тайлбарлаа аюу ингээ орхицод дараа нээш нь 7-8 оны дөрснөө нэг сэтгэл зүйчтэй бас нэг мэрэгжил тодорхой хүнтэй уулзсан чинь чиний яг Америк хүсэл Орос явах хүсэл юу гэсэн чинь яг хуу Америк хүсэл маань 90% байсан Орос явах нь 10%, Америк бүтгэхэд яг Орос руу сонгоно гэд аль хэдийн нөгөө ээжийн хүслээр өөрчлөгдсөн байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ тохиолдолд бис ойлгочлаа да энэ equality буюу тэр нөгөө нэг зураг гэдэг чинь Facebook дээр бүгдэнд нь ижлэн санал өгөөд нөгөө том хүн өндөр хүн ингээд юм харж чадахгүй жоохонд нь илүү ингээд яг тэр тухай ойлголт яригадаад. Тэгэхээр яг нөгөө хүндлэл тэр хүүхдийн үзэл бодлыг хүндлэн гэхдээ бүгдийн шүү төлөөлшөрхөш хэрвээ сая гадшаа явах гэтэл явах гэсэн газрын хэрвээ буруу газар руу магадгүй маш аюултай газарт явсан аав нь минийхүү ийм учиртай учраас би ийш явах гэдэг чи зөвшөөрч ийн үч гэдэг ийм харилцааг л яриад байгаа юм шиг байна. За хүүхдийн тухай хобби гэдэг чинь юу гэж бодож байна? Энэ дээр Европ соёл ингээ ялгаа байна гэд яг энэ ойлголтын дээр болохоор би яг мэдээж соёлын ялгаа байгаа. Гэхдээ бас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй зүйл нь юу вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн сэтгэл зүйн ялгаа гэдэг зүйлийг хүмүүс ойлгох хэрэгтэй. Тэгээд ялгаатай байдлаа ойлгож мэдээд бие бинийгээ хүндэтгэж харьцах юм бол нөгөө нэг асуудал үүсээд байгаа, зөрчил үүсээд байгаа, үл ойлголцоод байгаа хосуудын хооронд одоо бие бинийгээ ойлгох боломж нь бол нэмэгдэх одоо боломжтой. Тэгэхээр тэгвэл түрүүн хэлсэн шүү дээ тий эрчүүд аавуудайгаа хүндэлмээр байна. Угаасаа энэ Монгол ахуй соёлд байдаг эцгийн эрхт ёс одоо байсан уламжлагдаад ирсэн гэдэг. Тэгвэл энэ дээр би яг юу гэж хэлмээр байна вэ гэхээр
эрэгтэй хүний сэтгэл зүйн одоо хэрэгцээ гэдэг зүйл байдаг. Тэгэхээр эрэгтэй хүний сэтгэл зүйн нэг хэрэгцээ нь юу вэ гэхээр хүндлэгдэх гэдэг хэрэгцээ байгаа. Хид хідэн хэрэгцээ байгаагийн нэг нь одоо хамгийн чухал нь хүндлэгдэх. Тэгэнгүүт эргээд одоо эмэгтэй хүний бас сэтгэл зүйн хэрэгцээний нэг чухал зүйл нь болохоор хайрлагдаж, халамжлагдаж тэр өөрийгөө чухал гэдгээ мэдрэх байгаа байхгүй. Тэгэхээр эрчүүдтэйгээ одоо эхнэр нь одоо хүндлээд хүндэлж харилцаад эргээд нөхөр нь эхнэрээ хайрлаж халамжлах юм бол ингээ бие биенийхээ нөгөө сэтгэл зүйн хэрэгцээ нөхөөд за тэгээд сэтгэл зүйн хэрэгцээ нөхөгдөөд ирэнгүүт юу вэ гэхээр бие биентэйгээ харилцаа ч гэсэн эерэг болж эхэлдэг. Тэгэхээр нэгэн одоо сэтгэл зүйч юу гэж хэлсэн бэ гэхээр хүн болгоны дотор нэг сав байдгаа. Тэр нь бол хайрын сав. Энэ хайрын сав дундуур байна уу, дүүрэн байна уу, одоо баг байна уу гэдгээс шалтгаалаад тухайн хүний аливаад ингээд нөө хариу үйлдэл хандлага нь илэрч идэг. Хэрвээ тэр хайрын сав дүүрэн байвал тэр хүн яа бусадтай ээлдэг, хайраар дүүрнээр л хайрцана. Тэгтэл нөө хайрын сав нь дүүрэн биш дундуур болсон бүр багассан ёроолт нь одоо тулцсан байвал бусадтай хар яар гээл стресс одоо өндөртэй байгаал эв төнжингөө одоо харилцсан. Тэгэхээр тэр савыг дүүргэх хэрэгтэй гэж үзээд байгаа байхгүй. Тэгэхээр түрүүн хэлсэн эрэгтэй хүмүүсийн сэтгэл зүйн хэрэгцээ, эмэгтэй хүмүүсийн сэтгэл зүйн хэрэгцээ гэж ялгаатай байгаа. Тэгэхээр би биенийхээ ялгааг ойлгоод би нөхөртөө ингэж хандах юм бол нөхрийн маань сэтгэл зүйн хэрэгцээ хангагдах юм байна. Би их нэртэй ингэх юм бол сэтгэл зүйн хэрэгцээнд хангах юм байна гэдэг одоо ойлголт боловсролыг одоо эзэмших нь аягүй чухал байгаа байхгүй. Тийм. За. Дараагийн нөгөө эрэгтэй эмэгтэй хүмүүсийн онцлог ялгаа гэл дээр бас хэдүүлээ нэвтрүүлэг дээр хэлсэн. Би 100% санал нийлж байна. Тэгэхээр энэ хэрэгцээнүүдийг бол яалтч авч үзэх хэрэгтэй. Нэгдүгээр хүчин зүйл нь энэ. За хоёрдугаар хүчин зүйл бол нөгөө гэр бүлийн боловсрал гэж ингээд ерөнхийд нь хэлэхээр хүмүүс яг юу хэлээд байгаа ингээд тэгээд байдаг л да. Ерөөсөл өөрөө би хэн болж төлөвшөх вэ? Би ямар мэдлэг боловсралтай вүлээ? Ямар ажил төрөл хийх вүлээ? Ямар орлого олох вүлээ? За үүнийхээ дараа би хин гэдэг хүнтэй суух вүлээ? Магадгүй ямар сонирхлын миний сонирхлын хүнтэй суух вүлээ? Хэдэн хүүхэд төрүүлэх вүлээ? Хаана амьдрах вүлээ? Юугаар тийжээх вүлээ гэдэг энэ зүйлүүдийг одоо жоохон бодооч хэл гэдэг. Монголд бол харьцангуй игшт гэрлээд байгаа шүү дээ. 18 студио. За тэгэл ер нь тэгэл 25-аас доош насны гэрлэлтүүд бол айгүй өндөр л байгаад байгаа юм жишээтэй. Тэгэхээр дэлхийн нийтээр бол энэ гэрлэлтийн нас ингээд хоошлол байна. Одоо Монголд яг жил болгоныг 0.5 жил мэлэр гэл ингээд яваад байгаа 10 жил дунддаа тийм ингээд яваад байгаа. Тэгтэл харьцангуй нөө игшт гэрлэлт байгаа л байгаа. Тэгээд нөө игшт гэрлэлт гэдэг чинь өөрөө боловсроогүй. Тэгж хариул одоо магадгүй нөгөө нэг ихтэй сургуулийн боловсрол эзэмшээгүй, мэрэгжлийн энэ зүйлийг эзэмшээгүй. Ингээгүй юм чинь нөгөө тогтмол орлого цалин байхгүй. Ингээд тогтмол орлого цалингүй юм чинь байр хоол хүнс байхгүй. Ингээл ерөөсөө нөгөө юу гэдэг вүлээ те гал халуун хайр гэж тэрийгээ сайхан ингээд суучаад байгаа нь эргээд дараа айгүй олон асуудлыг зөв үнцүүдэн. За цаг маань бас төгсөж байна. Мандал дараагийн дээр юу гэж бодож байна? Яг одоо нийгэмд одоо юу гэх юм баг хөгшин залуугүй нэг юмыг одоо ер нь яаж ойлгоод байгааг бас жоохон гайхаад байна л та. Хайр гэж яг юу юм? Дурлал гэж яг юу юм? Шохорхол гэж яг юу юм? Энд шатлал байгаа мó? Өөр ойлголтууд юм уу? Нэг ойлголт юм уу? Бүүмэд. Одоо маш олон хүмүүс би нэг зүйл дээр л эмзэгэлтэй. Ерөнхий боловсролын сургуулийн ахлахангийн хүүхдүүдтэй ч юм уу ингээд нэг уулзалт хийхээрээ нэг мундаг хүн болох гэдэг юм уу? Энгийн хүн болох гэж яддаг юм уу? Маш олон хүмүүс миний анхны хариулт тэдгээр ингэж байсан л та. Тэр хайр гэж өөрөө юу юм бүү бид. Гэтэл тэр чинь тодорхойлолтод чинь шинжлэх ухаан дээрч байдаг, амьдрал дээрч туршигдсан маш тодорхой ойлголт. Хайр гэдэг бол бусдад юм өгөхийн нэр багхгүй юу? Одоо бол бид нар чи хайртай бол надад яах юм бэ гэд авах гацд гэдэг шүү дээ. Инхээр яаж энэ гэр бүлийн харилцаа доктортой байх юм бэ? Яаж бат бөх байх юм бэ? Та битээр одоо жишээ нь одоо үнэхээр хайр сэтгэл дээр суурлаад тэр жинхэнэ хайр гэдэг юм дээр суурлаад гэр бүл болцсон бол би танд юм өгөхгүй зүтгэн та надад юм өгөхгүй зүтгэх байхгүй юу? Гэхдээ ингээ авчиж байгаа байхгүй юу? Тэгээ ингээ өгөхийн хооронд нэгчээр хайр гэдэг ойлголт байхгүй болчихж байгаа байхгүй юу? Энэ биш. Манайхан ч одоо юу гэх гэр бүл одоо юу гэх хайр ажил гэдэг юмгээ сонгохдоо зөвхөн шохоорхлыг хайр гэж андуураад баларчаад байгаа юм л та. Годамжаар нэг одоо сайхан одоо охин нэг сайхан залуу эрэхтэй явангуутлаа. Энэ бол хайр. Миний анхны хайр бол энэ.
итэл хайр бол тийм биш байхгүй юу? хайр бол өгөхийн нэр тэгэхээр хариуцлагын нэр тий. Өгөхийн нэр хариуцлагын нэр. Гэр бүл шалгалт маань сүлдээ хайрын дараа болчихсон. Тэгээ ямар ч байсан нэг зүйлийг ойлголоо, маш сайн ойлголоо. Юу гэхээр хэрвээ гэр бүлд маань хайр байвал өгөхийн төлөө амьдарч эхлэх юм бол гэр бүл салахгүй байна. Тийм ээ. Тэгээд тэр нэг гэр бүл салдаг тэр суур гурван шалтгаан аригталт, гэр бүлээс гадуурх харилцаа, хөндөө амьдрах, хол хөндөө амьдрах энэ гурван зүйл дээр гэр бүлүүд маань бас анхаарчвал дээрэс нь хамгийн гол зүйл маань залуу гэр бүлүүд маань бие биендээ хайртай гэдгээ илэрхийлж тэр хайраа хадгалж хамгаалж чадвал гэр бүл бол бат бөх байхаа гэж бодож байна те. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийн маань цаг энэ хүрээ дуусч байна. Тэгээд дараагийн 7 хоногийн 4-р өдрийн 19 цаг хүртэл түр баяртай үзэгчтэй. За баярлалаа. За баярлалаа.